Одоо бидний ярилцах сэдв бол яг саяны ярьсан сэдвтэйгээ түрүүчийн ярьсан сэдвтэйгээ уялдаатай. Энийн өмнө бид нөгөө иргэншил ба нүүдлийн соёлын зөрчлийн асуудал, тэрний эдийн засагт үзүүлж ирсэн нөлөөний тухай ярилцж, сайн муу нөлөөний тухай ярилцж ирсэн бол одоо яг эргээд эсрэгээрээ нүүдлийн соёлоос хадгалж авч үлдэх ёстой нарийн нандин юмнуудаа яах ёстой юм бэ? Глобалчлалын энэ даяаршлын энэ айхтар төрөмгийг дайсгансан энэ хандлагын өдөөс бид нар юу сөргүүлж тавих ёстой вэ? Өөрөөр хэлбэл бид нар энэ орчин үеийн хөгжил, иргэншлийн энэ хурдсаж байгаа энэ өдрөөс өдөрт хурдсаад байгаа энэ хөгжлийн энэ хурдтай зэрэгцүүлээд өөрийн унган соёлоор хадгалан авч үлдэх. Тэгээд жишээд Монголд те аялал жуулчлалын салбарыг хөгжүүлнэх юм бол манай аялал жуулчлалын салбарын гол хүмүүсийн сонирхлыг татж байгаа юм бол манай Монголын нүүдлийн унган соёл. Тийм ээ. Гэхдээ наадах чинь бас нэг тийм сонин ойлголт байхгүй. Одоо нэг ингээл 300 км явж очичоод нэг чулуу үзүүлж байгаа. Энэ юу юм бэ гэхээр нэг тийм мундаг баатар байсан гэлээ. Тэр өргөд энэ замын энд бисний нийшин тавьчихсан гэж. Тэгээ энийг үзэхин төлөө би 300 км явах ямар ч хэрэг байсан, яах гэж тэр нэг үйлжсэн тухай онцолж явж байсан яриадаг байхгүй. Тэгэхээр аялал жуулчлал гэдэг чинь бол юу юм бэ гэдгээ ойлгох хэрэгтэй байхгүй. Аялал жуулчлал гэдэг чинь хүн очиод нэг үздэг нэг эвдрэх балгас юм уу нэг байшин биш. Энэ индустрия тий индустрия байх хэрэгтэй. Тэгээд тэр индустрия гэдэг тэр хэмжээнд очисон тохиолдолд бид нар аялал жуулчлалын тухай ярина үгээс биш. Манайхан нэг тэгж ойлгоод байгаа. Энд нэг аягүй гоё нэг мод байна, энд нэг аягүй гоё ой байна. Тэгэхээр тэр индустрия гэж та үйлдвэржилт гэдэг тэр ойлголтыг гаргаж ирнэ үгээс биш. Тэр аж үйлдвэр гэдэг ч юм уу эсвэл тэр туризм аялал жуулчлал гэдгээр бид нэр явцсан ойлгоод байгаа. Тэгтээ жишээлбэл ингээд би одоо жишээлбэл нэг гадны нэг жуулчин байна гэж бодъё. Тэгээ би яг ч Монголд ирэх. Тий. Тэгэхээр ямар нэгэн өөр шийдвэрлэх гэж ирэхгүй нэ ойлгож та. Гол сэтгэл нь, гол мотивац нь бол одоо өөр газар байхгүй нэг л үзэж харж нэг амрах гэх юм бол зорилго үстэй. Тэгэхээр ингэмэр үү. Яг бидний түрүүний бидний сэдвтэй холбоотойс яг энэ эдийн засгийн интеграц, дэлхийн глобалчлал таны хэлж байгаа тэр төрөмгийн байдал бид нэр бүх суугаар ороод ирж байгаа. Энэ мэдээллийн сошиал сүлжээ, олон нийтийн сүлжээгээр дамжаад хууль эрх зүй, эдийн засгийн дүрм журмууд гэж бүх юмар дамжаад ороод ирж байгаа. Энэ урлаг спортын төвшин төрөл. Энэ дэр миний санаа зовоод байгаа зүйл бол яг бид юугаа авч үлдэх юм? Яаж энэ монгол хүмүүсээ Монголд орнд байлгах юм гэдэг юм дээр. Одоо сүүлийн үеийн монгол иргэдийн сонирхол бол бүгдээрээ хил даваад явцсан. Хэлэнч гадаад болцсон. Жишээтэй зарим эрдэмтдийн санаа зовж байгаа бол энэ чинь монгол хүн байна уугүй юу гэсэн асуудал. Монгол нийгэм соёл ахуйн дүлдэх юм уугүй юу? Бид монголоороо цааш олон зуун жил доктрин оршин тогтнож чадах уугүй юу гэсэн асуудал. Тэгэхээр биднэрт ер нь нэг бодлоготой баймаар юм шиг байгаа миний бодлоор. Нэг рандал бодлого ирээд те. Одоо юугаа бид ингэж дархлаа үндэснийхээ өв соёл баялаг болгож авч үлдэх юм. Тийм ээ юуг нь бид энэ соёл иргэншилтэйгээ хөл нийлүүлж орхих гэх нэг дэлхийн соёлд нийцүүлэх хэрэгтэй. Жишээ нь эдийн засгийн зарим хүрээнд бол зарим асуудлаа бид орхих хэрэгтэй. Одоо монголчуудын дотор өргөөл баян гээл өрөө сайдаг сэтгэлгээ бол одоо дэлхийн соёлд ягаад ч нийцэхгүй юм зүйл байна. Одоо дэлхийд дээр бүх засгийн газар нь пүүс компаниуд нь бүгдээрээ үр зээлийн хүчинд бизнесээ өргөжүүлдэг, төсөл хөтөлбөрүүдэд хэрэгжүүлдэг ийм тогтолцоо нэгэнт нэвтрээ 100 гаруй жил болчихсон гэх жишээтэй. Тэгэхээр бидний юу нэгэн авч үлдэх үеийг нь бий болгох уу гэж. Тэгэхээр манай үндэсний үнэхээр бидэнд чухал хэрэгтэй, Монгол хүнд хэрэгтэй. Дээрэс нь Монголын онцлогийг хадгалж чадах ус тийм зүйлүүдээ л сая багшийн хэлээд байгаа, амраа багшийн хэлээд байгаа тэр индустри ч юм уу үйлдвэрлэл салбарын төвшөнд хөгжүүлэхгүйгээр нэг газар хөшөө барьчвал нэг газар нэг сум байгааг л үзүүлээд энийг Монгол үндэсний өв соёл бидний онцлог гэж хэлэх нь бол буруу юм шиг. Тэгэхээр бидний хувьд яг бидний зүйл нь юу байх вэ? Цаашдаа юугаа хэвээр нь авч үлдэх үү гэж тэр асуудал. Өөрөөр хэлбэл нэг ийм юм бодогдоод байгаа юм л та. Бид бусдаас ингээд ялгарх онцлоггүй болчих юм бол бидний сонирхох юм бэ. Монгол жишээлбэл ингээд аялал жуулчлалыг жишээлбэл амралт зугаа цэнгэл талаас нь харах юм бол Монголд бол амрахад үнэхээр тохиромжгүй. Цагаагаар нь хатуу ширүүн, хуура, тийм ээ, хүн амнс, зам харилцаа хөгжөөгүй,
сайхан зочд буудал байхгүй, онгоцны буудал байхгүй. Тэгээд дахиад аялал жуулчлал гэдэг ойлголт чинь гарч ирж байна шүү дээ. Одоо жишээ нь Монголын нууц товчоог сонирхох гэж байгаа нэг эрдэмтэн хүн бол ганцаараа ямар нэг хэдэн оюутнуудаа дагуулад төрж ирээд Бурхан халдуу энэ тэнэгээр нь ингээд нэг явуултаа тийм аялал жуулчлал ингээд одоо аялал жуулчлал гэж ойлгоо л да одоо судалгааны аялал жуулчлал. Тэгээд тэр маань бол эдийн засгт оруулж байгаа хувь нэмэр нь ямар хөө янзтай. Хичнээн хэмжээний мөнгө оруулах юм тийм ээ. А эсвэл одоо нэг зэрлэг аялал жуулчлал гэж нэг хоёр залуу майхнаа өөрөө явж байгаа. Майхнаа нөрөөл гар замд машин зогсоогоол тэгэл ингээл явдаг. За тэр одоо аялал жуулчлалын бас л том салбар гэж байгаа. Гэхдээ манад тэрнээс хэдэн төгрөг орж ирэх вэ? Ямар ашиг унах вэ? Тий, ямар ашиг унах вэ? Эдийн засгийн нэг жинтэй хувнөр зүгээр нэг бөөнөрөө орж ирдэг нэг жирийн нэг иргэд байна шүү дээ. Нэг автобус аваад тэгээд нэг 4 жилд 2-300 за 2-300 жил байна. Ядаж нэг сая хүн хурж ирээд байдаг. Тэр жуулчид чинь бол шал ондоо байхгүй. Тэгэхээр дахиад бид нар жоохон аялал жуулчлал гэхээр жоохон ямар аялал жуулчлалын тухай яриад байгаа. Тэрнийгээ зөв барьж ил ярихгүй бол хүн болгон толгойдоо нэг аялал жуулчлал бодоод яриад тах тэр чинь нэг ойлголт тэр талаасаа биш л дээ. Миний зүгээр асуул та хоёроос асуух гээд байгаа зүйл бол бид нар өөрсдөө бусдаас ялгарх юмгүй болчих юм бол ер нь Монголд аялал жуулчлал яаж өгч юм бэ? Тийм өөрөөр хэлбэл аялал жуулчлал гэдэг нь зүгээр эдийн засгийн нэг нэлээд тийм ашиг орлоготой салбар гэдэг үүднээс нь ач холбогдлыг нь хараад байна л да. Энэ манай унган соёл ер нь ямар нөлөөтэй вэ? Одоо тэгэл нөлөөтэй л байдаг байлгүй тийм ч. Тэгэхээр тийм та бас аялал жуулчлал гэдэг бизнес утгаар нь харах юм бол мэдээж хэрэг түрүүний бидний яриад байгаа яг үндэсний хэв маяг, үндэсний түүхэн уламжлал, соёл ахуйгаа харуулсан. Тэгээд тэр мэдээж дээрээс нь байгалийн баялаг гэдэг үндэсний гэсэн болгоноо зохицлоосон бусад улсуудад байдаггүй тэр зүйлийг л нийтээр нь бий болгоод тэрийгэ бид тодорхой тогтолцоонд шилжүүлж чадвал энэ аялал жуулчлал болох байх. Одоогийнх шиг уулын ам болгонд аваачаал нэг хэдэн гэр тавьчаад хүн хүлээгээ сууж байгааг бол аялал жуулчлалын бизнес гэхгүй аялал жуулчлалын зөв бодлого тогтолцоо бол гэхгүй байх. Таны хэлсэн дээр нэмээд хэлэхэд өөрийн гэсэн зүйл байхгүй бол аялал жуулчлал хөгжихгүй гэдгээс гадна өөрийн хэлсэн зүйл байхгүй бол Монгол гэж байгаагийн утга учир юу вэ гэж би хувьдаа боддог. Гэхдээ тэр одоо жишээ нь зарим урлаг судлаач томоохон хүмүүс хэлж байгаагаар бол хэлээ үндэсний урлаг, үндэсний соёл тэгээд орчин үеийн зүйлийг үндэсний гэсэн маягаар нь хөгжүүлж чадвал Монголыг бид авч үлдэх боломжтой гэж л хараад байгаа юм. Тэгэхээр бид аялал жуулчлал гэдэг зүйл бол Монголын шиг байгаа. Дан ганц аялал жуулчлал гэдэг талаас нь асуудал хандаад их юм бол хитрхи явцсан байна. Угаасаа энэ одоо сүүлийн ялангуяа 20 дугаар 121 дугаар зууны энэ ихэнд болж байгаа энэ процессууд бол бид нар маш их юм гэлэн шүү дээ. Тэгээ тэр гээсийн юм дотроо бол одоо гээх ёстой юмнууд байсан баг. Бас гээж болохгүй юмнуудаа гээжчихсэн биш үстэй гэсэн нэг асуулт тийм. Хоёрдугаарт нь асуудал нь бол за аваад үлдчихсэн байгаа юм маань бол авч үлдэх юм байгаа бас авч үлдэх ёсгүй байсан юм бас аваад үлдчихсэн байгаа юм шүү дээ. Тэгэхээр энийг л сайн гаргаж ирэхтэй. Би энэ дээр бол эдийн засгч нар гэхээсээ илүү түүх, соёлын чиглэлийн хүмүүс, философийн чиглэлийн хүмүүс бол дугруулаарай жинтэй байх болов гэж байна. Чи Наким говьж байт юм уу эсвэл Тангадын галсан гой эсвэл одоо төдөвгой эднэр ийм хүмүүс энэ дээр ингээд гарч ирээд бид нар нэг ийм хугацаанд ийм юм болсон юм шүү. Энийг авч үлдүүл хэрэгтэй байсан. Тэр нь болохгүй байсан ингээд. Тэгээ сая дээр нэг төдөвгой гаргасан нэг статья байсан шүү дээ. Үндэсний аюулгүй байдал гэдгийн оронд үндэсний аюултай байдал гэдэг тэр их мундаг статья байсан шүү дээ. Тэр нь бол нөхөн уншаад тэрийг тэн дээр ганцхан асуудал өрөөсгөлөөр хандаад ганцхан хөгжил талаас нь ганцхан эдийн засгийн хөгжил дэвшил талаас нь асуудал хандаад байх юм бол бидэнд бас хайж гээж болох масрах зүйлсээ өрөнд харуулж байна. Сайн наашаа нэвтрүүлэг төрхөөс өмнө нэг экономист сэтгүүлийн нэг шинэ дугаарыг хавсгалт уншиж байсан л да. Тэн дээр юу ямар сэдв хөндөгдөжсэн бэ гэхээр роботуудыг ер нь зөв бурууг ялгаж сургая гэж. Юу зөв юу зохион гарч ирж байгаа роботууд гарч ирж байгаа. Тэгээд юуг зөв буруу юу гэдэг чинь ялгаж чадах тийм хэмжээний одоо нэг програм зохиомжийн асуудал яригдаад эхэлж байгаа байхгүй. Тэгээ энэ маань өөрөө эднэр чинь одоо нэг хэдхэн жилийн дараа тэр чинь ингээд болчихсон байхад манай нөгөө иргэн шил маань бидний уламжлал соёл маань жоохон хаана нь юутай одоо зөв бурууг ялгаж салах асуудал яригдчих байхад бид өөрсдөө ер нь зөв буруугаа ялгаж чадчихгүй байна тийм. Энэ бол нэлээд нухацтай асуудал байна. Тэгээ ялангуяа энэ хөгжлийн тухай асуудал ярихаар зэрэг бид ингээд жишээлбэл ингээд хөдөөний намайг хүүхэд байхад хөдөөний малчин айлд ороход бол хүний нүдэнд тавгийн төрөнд тусдаг юм бол морины тоног хэрэгсэл.
Имэйл ханзаар тийм ээ. Одоо бол тийм хөдөөний аюулт юу н барагтаа бол таалагдахгүй. Ихэвчлэн бензиний гэр бүл дотор байж аваа нөхөр хоёрын хоорондын харилцаа харьцааг л аваад үзэлтэй. Ямар хөө янзаар хоорондоо харьцаж чинь нөгөө нэг уламжлалт харьцаа ч юм бол үнэрч байхгүй болчиход шүү дээ. эвдрээд тийм өсч шалгуулаад байна. Тийм. Тэгэхээр бид ер нь бол нийгмийн талаасаа Монгол ахуй талаасаа Монголын үнэт зүйл талаасаа юугаа авч үлдэх үү, юугаа авч үлдэхгүй вэ гэдгээ ярьсныхаа дараа эдийн засгийн өнцгөөс харахгүй бол сүүлийн үед бид нар бүгдээ эдийн засгийн өнцгөөс хараад эдийн засаг мөнгөөр хэмжигдэхгүй үнэт зүйлсээ гээдэж бас магадгүй юм шиг. Мөнгөнөөс илүү үнэт зүйлүүд бидэнд асар их байгаа шүү дээ. Тэрийгэ гэж болчихгүй. Тэгэхээр одоо бид нар ярихаас өмнө та ямар багш хэлсэн нийгэм судлаач, түүх судлаач, соёлын чиглэлийн хүмүүс нь бидний үнэт зүйл юу юм? Тийм, тэднийг гаргачихад дараа нь зоосны нөхөр харуулаарай дээр бол. За их баярлалаа.